хөтлөн байгаад одоо бидний хөтлөгчөө үлээж ий. Мөг юм аа хөтлөн. Сэдэ цано. Эрхэм сигнал татгалтай эрхэм үндэс төч та бүхэнд гайхалтай өдрийн мэндийг хүргье. Дотны нөхөр тийм ээ. Дөлгөнө. Бид машин байх эрхтэй хэрэгтэй гэдэг. Тэ нэрнээс ахгуулаад их гоё өөрмөц. Алга ташилтын талаар нэг юм нэг юм яриад. Алга ташилт гэдэг нэг гоо уран бүтээлчлэгдэж шүү дээ. Алга ташилт их гоё тийм уран зориг өгдөг гэдэг. Үнэхээр уран зориг өгдөө шүү. Уран зориг өгөхөөс гадна илүү ирчүүлж өгдөг. Тэсэндээ маш их баяр хүргье гэж хэлмээр бүтээр амжилт баяр хүргэж байна. Тэгээд номын цагаан багийн ихэрч байна. Тэр болохоор төсөөл хоёрыг үтэн байн ихтэй хэлсэн байна. Зөв би хэлсэн. Гэхдээ энэ навшин гэдэг үгийг болохоор хүмүүс амар хурцаар хэлж аваад эхтэн нэг үгүйс их гээд байгаа ч юм уу. Эсвэл одоо эмгэгтэйчүүд бүгд амар хүчтэй болоод ирчүүдийг одоо янзралах тийм утга бол ерөөсөө огт байхгүй. Одоо энэ дүрсчих юм, даарчих юм, ядарчих юм. Yeah.